Сайн байцгаана уу. Өнөөдрийн видеогоор бүгдээрээ 1C нягтлан бодох бүртгэл програмын бүртгэлийн параметрын тохиргоотой танилцах болно. За, уг тохиргоо руу орохын тулд програмын дэд системийн лавлах болон бүртгэлийн тохируулга руу ороод навигац самбарын бүртгэлийн тохиргоо хэсгийн хамгийн эхний цэс рүү орно. Бүртгэлийн параметрын тохиргоо гэсэн. За, энэ цэс рүү ороод орлогын татварнууд, банк, касс, харилцагчтай хийх тооцоо, бараа материалын нөөц, жижиглэнгийн худалдаа үйлдвэр, ажилтан болон цалин гэх хэсгүүдэд тохиргоо оруулж өгдөг. Энэ эхний тохиргоо нь гэрээний дагуу урьдчилан төлсөн эд хөрөнгийн болон үйлчилгээний үнэ валютаар илэрхийлсэн бол уг хөрөнгийг бүртгэлд хэзээ тусгах вэ гэдгийг харуулж өгдөг. Эхнийх нь болохоор эд хөрөнгөө хүлээж авах үедээ бүртгэж авна. А энэ нь урьдчилгаа төлбөр орж ирсэн үед нь бүртгэлдээ бүртгэнэ гэсэн ийм хоёр тохиргоо байна. Та энэнээс аль хүсснээ сонгож болно. За, дараагийнх нь хавтас нь нөөт гэсэн хавтас байна. Уг хавтсанд та нөөтийн падаанаа нэгдсэн нэг дарааллаар дугаарлаж болно. А аль эсвэл урьдчилгаа төлбөрийн нөөтийн падааныг дугаарлахдаа урд нь А гэдэг өгтөр аваад тусад нь бусад падаануудаасаа тусад нь дугаарлана гэсэн үг. За, банк болон касс гэсэн хэсэг рүү оръё. Энэ хэсэгт та бүртгэлээ төгрөгөөр болон валютаар хөтөлж болно. Энэ чагтан дээр чагтлахад бүртгэл валютаар болон төгрөгөөр хөтлөгддөг. А чагтыг авчих юм бол зөвхөн төгрөгөөр хөтлөгдөнө гэсэн үг. За, валют болон төгрөгөөр зэрэг хөтлөгдөнө гэж үзээд энэ дараагийн тохиргоонуудыг оруулж өгдөг. Энэ валют гэсэн холболтон дээр дарахад танай байгууллага ямар валютаар гүйлгээ хийдэг вэ гэдгүүдээ оруулж өгдөг. За, энэ жагсаалтанд байгаа валют байхгүй бол та үүсгэх гэсэн товчон дээр дараад энэ жагсаалтаас өөртөө хэрэгтэй валютаа сонгож болно. Энэ одоогийн байдлаар Монгол банкны хэрэглэж байгаа валютуудын жагсаалт. За, энэ дахин үнэлгээ болон онцгой шинжтэй данс гэсэн холболт байна. А энэ холболтод тайлан хугацааны сүүлд дансны тэгшитгэл бодогдохгүй данснуудыг ингээд жагсаалтанд нэмж өгдөг. Жишээ нь 32-01 гэж данс байна, 31-01 гэх мэтчилэн. За, энэ өглөг авлагын дансны ханшийн зөрүүний задаргаа гэсэн байна. Энэ нь бол өглөг авлагын дансны тэгшитгэл бодоход үүссэн валютын ханшийн гарц эсвэл орц нь гадаад валютын ханшийн зөрүүний олз гарц бодит гэсэн данс руу бичигддэг. А бусдууд нь ханшийн зөрүү гэдэг рүү бичигддэг гэсэн ийм тохиргоо байна. За, мөнгөн хөрөнгийн бүртгэл гэдэг энэ хэсэг дээр бүртгэлээ хэрхэн хөтлөх вэ тохируулж өгдөг. Энэ мөнгөн хөрөнгийн хөдөлгөөний зүүлэр гэдэг хэсэгт чагталж өгөхөд санхүүгийн тайлангийн мөнгөн хөрөнгийн хөдөлгөөний тайлан ингээд бүртгэл явах явцад ингээд автоматаар нэмэгдээл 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 тэр заалтанд нь мөнгө орох гэж байна гэж сонгох юм бол тэр мөнгө нь нэмэгдээд явна гэсэн үг. За, харилцагчтай хийх тооцоо гэдэг хэсэгт нь харилцагчтай хийх тооцоо гэсэн хэсэгт нь хэд хоногоос хэтэрсэн өглөгийг хугацаа хэтэрсэн өглөг эсвэл авлага вэ гэж тооцно. Жишээ нь худалдан авагчийн төлбөр гэхээр манай авлага болж байна. За, ингээд 30 хоног гээд оруулахад 30 хоногийн дотор төлбөрөө төлөх ёстой. 30 хоногоос дээшээ гарах юм бол энэ хугацаа нь хэтэрсэн авлага болно гэсэн үг. Энэ дээр мөн ялгаагүй 30 гээд өгөхөд бид бэлтгэн нийлүүлэгчээс бараа материал худалдаж авлаа гэхэд төлбөрөө тэдэнд 30 хоногийн дотор төлөх ёстой гэсэн үг. Энэнээс хэтэрх юм бол манай уг өглөг маань хугацаа нь хэтэрсэн болох жишээ нэ. За, дараагийн хавтас нь бараа материалын нөөц гэсэн хавтас байна. Энэ бараа материалын нөөцийн бүртгэл гэдэгт нь орлогдсон бараа нь агуулахад хэрхэн хадгалагдах вэ зааж өгдөг. А энэ доод талын хэсэгт нь буцах сав баглаа хэрэглэдэг бол түүнийг бүртгэж авна гэж чагтална. А тийм зүйл хэрэглэгддэггүй бол энэ чагтыг арилгачихна. Тэгээд энэ хэсэгт. Бүртгэлээр үлдэгдэлгүй үед бараа материалыг зарлагадахыг зөвшөөрөх юм уу, зөвшөөрөхгүй юм уу гэдгээ ингээд чагтлаад сонгоод өгнө гэсэн үг. Энэ жижиглэнгийн худалдаа болон үйлдвэрлэл гэдэг хавтаснуудыг хэрвээ танай байгууллага үйлдвэрлэл юм уу жижиглэнгийн худалдаа эрхэлдэг бол чагталж өгнө. Ажилтан болон цалин гэсэн хэсэгт ажилтны цалинг газар нэгжээр нь бүртгэх юм уу, ажилтан бүрээр нь бүртгэх юм уу, эсвэл бүх ажилтныг нийтд нь бүртгэх юм уу гэдэг ийм гурван сонголт байна. Энээс шалтгаалаад ингээд сонгоод өгч болно. Энэ хүний нөөцийн бүртгэл гэсэн хэсэгт програмд хэрхэн хүний нөөцийн бүртгэл хөтлөх вэ гэдгийг тохируулж өгдөг. Дэлгэрэнгүй хөтлөх үү, эсвэл хялбарчилсан уу гээд. Ингээд тохиргоонуудаа оруулж дуусаад бичээд хаах товчийг дарахад таны хийсэн параметрын тохиргоо програмд хадгалагдаад уг тохиргооны дагуу бүртгэл хөтлөгдөнө гэсэн үг.